Энэ удаа ажилд юм уу? Асуу та. Ахын дүү нааш. Тэр кемпүүд байна шүү дээ. Энэ удаан ажилт юм уу? А эднэрийг ухаж исэн гаруй сумын хажууд ухаж байгаа юм уу? Яг сумын ажилд ухаж байгаа одоо кемп наач. Сумын хажууд ухаж байгаа гарууд юм уу? Өмнө энийг ухаж ирсний кемп юм байна тий. За, ингээд Заамраас байгалийн алуурчдын мөрөөр лайв үргэлжлэл явж байна. Хараа. Энэ хэдэн жилийн өмнө ингэ юм болгосон ахын дөө? За, 8 9 жилийн өмнө ухаад ингээд нөхөн сэргээхгүй хаяад явсан. За, энэ хугацаанд тэр овоолсон шорон тэр байна. Тэр хараа. Түрүү нөгөө байгалийн алуурчин Болоожийн ганцаргүй шүү дээ. Одоо шоронд байгаа Ялтан тэр энээс том шороо овоолсон байсан. Ингээд хаяна гэсэн үг, харж гин үү? Ийм эрүүл газар ингээд хаячихаад явж чи хараа. Энэ рүү одоо яг Африкийн араас явж штэ ой. Энэ сайхан тийм байгалийн хөндий байсан ийм болцсон. Африкийн араас шаалаа байгалийн алуурч талаа идсэн. Одоо чинь манай хууль загуулагчид энийг хийх хэрэгтэй штэ. Ямар хулгайч алсан юм мөн үү? Гаргаж ирээд мөн гөлөг шиг долоолгоод өөрөөр нь цэвэрлүүлэх хэрэгтэй штэ энийг. Энэ байгаль алдсан байна. Хүн алснаас илүү байхгүй юу хулгайчууд. Тэ? Ингээ Монголын хууль ийм л байна хулгайчууд. Одоо тэр шороог ийшээ буулгах хэвээр, энэ шороог буулгах хэвээр. Тэр шороонуудыг ингээ хаячихсан явчихсан. Яагаад гэвэл энийг асар их зардал гарна. Тэрийг ийшээ буулгахад олон тэрбум мөнгөө хэмнээд байгалаа алдаг хулгайчууд. Ингээ ухуулах ямар хэрэг байгаа юм? Аа? Тэ? За, энэ нөгөө багаас гараад ямар уг вэ? Сов. Сов багаас гараад ингээд ирсэн явж гэн замаараа. Тэ? Одоо нөгөө 3 настай хүүхэд алсан байгалийн алуурчид руу явах гэж байна. Гончиг Батын Батболдын уурхай нэрээ өөрчилсөн. Чи нэрээ өөрчлөөч хулгайчаа. Хүүхэд алсан бузар чи арилахгүй заа юу. Нэрээ өөрчлөөд алтан мөнгөнд авчаагаад үнэтэй морь оёж унаад айрагдуулаад чиний хүү алсан хэрэг арилахгүй хулгайчаа. Гончиг Батын Батболдоо новшоо. Байгалийн алуурчин минь. Өөр хүүхдээсээ ичихгүй байна уу? Байгаль алж үр хүүхдээ тэжээх гоё байна уу хулгайчуудаа? Байгаль алж морь уях, байгаль алж алтан мөнгөнд овчтой дээл өмсөх тийм гоё юм уу хулгайчуудаа? А? Эх дэлхийд гоё амьдрал гоё биш юм уу? Гоё байгальтай, онгон байгальтай амьдрал гоё биш юм уу? Хулгайчуудаа. Одоо энэ уурхайг алсан хулгайчууд тэнд кемпэлж байгаа. Тэр соёл багийн хажууд ухаж байгаа гэж байна. Хулгайчуудыг авчирч энийг нөхөн сэргээлэг. Байгаль орчны сайд нөхөр хойл новшоо энийг сэргээлэг. Хууль зүйн сайдаа энийг сэргээлэг ой. Уул уурхайн сайд дамдын юм далчграа пизда минь чи энийг сэргээлэг. Чадахгүй ажиллаа өгөө зайл пиздагуудаа. Хулгайчуудад п багтан шүү дээ. Тийм биз дээ. Мөн новшнууд хэрэг хийсэн хулгайчуудын хэрэг нь хуучирдаггүй шоронд явдаг үсттэй. Байгаль ална гэдэг гэмт хэрэг үстэй ахын дүү нар. За, явъя. Одоо нөгөө Гончиг Батын Батболдын хүүхэд алсан хулгайчууд уурхай нь ажиллаж байгаа гэж байна. Нэрээ өөрчилсөн гэж байна. Аа. Бачаа үсээ зүгөөтэй юм уу худлаа гэж байна хөөе. Нэр мэрийн цуцаллаа барьлаа гэдээ судлаа гэж байна. Пиздагууд авлигал өгчихгүй юу? Ийм газар энэ заамраар зөндөө. Тэгээ заамар хөгжсөн юм уу? Аа. Заамар Швейцар болцсон уу? Азийн бар болцсон уу? Монголын хамгийн том хөгжилтэй хот болцсон уу? Сум болцсон уу? Аа. Туваана явдаг жорлоо хулгайч чи уул уурхайн сайд хийж исэн мэт. Төв аймгийнхаа явдаг жорлон тувааныг битгий сонго. Ардуураа энэ авилгалч хулгайч. Сайд болохын төлөө явна, эднээс хахуул авахын төлөө явдаг. Туваа нөгөө оюун эрдэнэтэй хувилдсан би ялвал уул уурхайн сайд болно шүүгээ шивэгч одоо хоёртой тохиролцоод уул уурхайн сайд болсон уу? Болсон. Яг ингэж байгаль алдаг хулгайчууд. За, одоо энийг бол ухаад нөхөн сэргээсэн юм шиг байгаа. Мөн үү? Зөв үү? Мөн байна. Тэгвэл ингээд нөхөн сэргээч болж штэ тийм биз дээ. Энэ бол сайн компани байсан байна те. Мод зод тариад худлаа үнэн улиас тариад модон дотор улиас бол шарилж гэж байгаа. Жимсний модон чацраг нь бол шарилж гэж байгаа чацрагны мод. Ай торлж яриад бас шарилчааж. Та нар тэр бол худлаа юм шаасан хулгайчууд. За, Туваанаа. Төв аймгийнхаа энэ Цэвэгдоржийн Туваан бол байгалийн алуурчин шүү. Хэдэн гөлөгнүүд нь энэ дээрээсээ усан буу тавиад шаадаг гэсэн хулгайчууд. Тэгээд өвөл зуд болохоор та нарт худлаа хайр зарлаад тэжээл тараагаа шахагдах. Алтыг ч ухаж байгаа юм чи тэжээл байдгаа юу юм? Аа. Хулгайчуудын би бузрыг мэднэ штэ. Би бузруудын бузрыг дэндүү сайн мэднэ. Нямбатра хамаа. Хөш ням хамаа. За чи хужаахан зэрэг чи шоронд орсон. Хужаатайгаа шалгуул хужаагаас чи 3 сая доллар авсан гэсэн. Чи хужаагийн бүх бузрыг арилгаж өгсөн. Чи дэргэдээ боксын холбооны дэд ерөнхийлөгчөөр авсан, сүүлдээ боксын холбооны ерөнхийлөгчийн тамгыг хадган дээр тавьж өгсөн. Яагаад гэвэл алтнаас санхүүжүүлээрэй гэж шаасан. Нөгөөх нь юу ч санхүүжүүлээгүй, харин хандив өгсөн мөнгөнүүдийг идээ явцсан. Ганзоригийн бузар бол замбраагүй. Хужаа Ганзоригийн хам бол Нямбаатар шүү. Манайхан улс төрд орохдоо улаан гуйлагчингууд ингэж эндээс ирж авлигал авах шаадаг энэ алтнаас новшнууд аа. Би мэдэн ш та нарыг нэг улс төрчдийн ард өгжээ сууж байгаа хулгайчууд заа юу. Нээрээ шүү. Үгүй модон дунд байна штэ. Улиас бол шарилж гэж байгаа. Гоё гацуур тарих хэрэгтэй, нарс тарих хэрэгтэй мөн үү? Мөнх ногоон тийм биз дээ. Канадад бол бүр гацуур тариад, нарс тариад, нөгөөдгөө эргээгээд за юу Канад хаусандаа ашигладаг. Тэгээ уулын модны яантай болсон. Тэгж ашиглавал болно шүү дээ, тий. Тэгээд худлаа хүн хямдхан бараг үнэгүй шахуу улиас тариад жүжиг шаагаал. За энд ингээд энэ уурхай. Ингээд бүгд л юм байна. Уулаар нь ухаж чинь. Тэ? Дуусгаж чинь. За уучлаарай, энэ бол жинхэнэ одоо мянган коп 17 хийгээд нэмэргөө. Ингээд өөрсдөө алдсан юм чи яах юм? Ха? Ингээ бүр аймар том карьер үүсгэсэн тэ. Хараа. Аймар том карьер шаацсан. Бүр аймар том. Аймар том карьер тэр хараа. Тэр хараа аймар том карьер. Аймар. Цтагуудыг энэ аймар нүхт. Тэр хэний кемп үү? Хөлхний бас кемп мэ барьсан хулгайчууд. За ингээ халаа ичтэй. Заамрыг чинь досон заамрыг чинь Тэг юу гэмээр чи юм бэ аа? Шороон заамар болгожээ. Досын заамрыг Африк шиг шороон заамар болгожээ. Хулгайчууд. За энэ заамрын залуучууд ирээд ингээ хань болоо явж байна. Хажуугаар нь яасан? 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 Орё. Энэ хүүхэд алдаг кемп мөн үү? Орё. За энэ нөгөө өрөм тавиад хүүхэд алдаг Гончиг Батын кемп, Батболдын кемп. Очноо орноо. Хулгайчууд хүн алчаад лицензээ өөр нэр дээр шилжүүлээд нэрээ өөрчлөө шааж гин гэсэн. Хулгайч нарт алтнаас илүү хүний амьдрал чухал шүү дээ. Хүний амь чухал шүү дээ. За энэ нөгөө Гончиг Батын Батболд гэдэг тэр зургийг гаргаад тэр алтан мөнгөн товчтой хулгайчийн кемп. Яваач. Хаан булаг интернэшнл. Аа яа яа. Сайн байна уу? За энэ нөгөө Гончиг Батын Батболдын ажиллуулдаг уурхай байх шиг байна тийм ээ. Энэ босс даргын дуудах. Дуудчих байх юм даа. Зүгээр дуудаж чинь газар нутаг дээр хаан зогсгоо чамаар заалгахгүй. Монголын газар нутаг. Бид гуцаад дууд. Ха гуцваа. Лицензтэйгээ байгаль алж байгааг ямар юмных лиценз гэдгийг. Хүн алж байгааг ямар юмных лиценз гэдгийг. Лиценз чухал уу байгаль чухал байх юм доо чамаас юм асууя. Хөөш эднэрт лицензтэй ашиглаад буцааж булаарай гэж өгсөн болохоос буцааж алаарай гэж өгөөгүй шүү дээ. Өмчилж өгөөгүй шүү дээ ахын дөө. Чи газрын тухай хууль, уул уурхай хуулиар надтай мэтгэлцэж байгаа бол ахын дөө. Багтана. Хулгайчуудаа дууд. Али Батболдын зураг гаргадаг. Лицензтэй талбай гэдээ нутгийн иргэдийн хэргээр томорд юм шиг байна. Оо нутгийн иргэд энэ хулгайч нартай тэмц үндсэн хуулинд заасны дагуу байгалийн доорх соёлыг ард түмний өмч гэж үздэг. А энэ хулгайч байна хараа. Гончиг Батын Батболд гэдэг шүрэн товчтой дээш шаацсан. Энэ муу новш ингэж мөнгө л бодно гэхээс өөрийгөө бодно гэхээс Монголын ард түмнээ бодохгүй хулгайч та харал та нүдэн дээр нь шунал гээд ичсэн байгаа үстэй. Хараа ийм хулгайч. А энэ хулгайч мөн үү? Захирлыгаа дуудаад л дахин дөө. Энэ захирал ч мөн биз дээ. Энэ уурхайн даргаа дуудаад л да. А? Урдлын уурхай тэр юм уу? Наа чи ажил явж штэ. За, Батболдоо. Байгалийн алуурчин минь. Чи хүүхэд алсан. Чи өрөм тавьж байгаа бол өрмийнхөө нөхийг бөглөх байсан юм авшаа. Ядарсан иргэд хүүхдтэйгээ ажил хийх гэж явж байгаад хүүхдийн чи ухсан нүхэндээ унагаад алдсан. Батболдоо алуурчин минь. Хараа. Энийг хараад тав. 3 настай хүүхдийг цооногонд унаж алсан алуурчин бол энэ. Хариуцлагагүй уул уурхайг ямар юмны уурхай гэдэг. Хулгайчийг. Харав уу энэ. Энэ хулгайчийг сайн хараад тав. Сайн хараад тав. Морь уядаг, үнэтэй морь авдаг алтан мөнгөн шүрэнд овчтой. Алтаар өөрийгөө гоёсон хулгайч байгаа. Энэний өөр хүүхд гэж ямар юмнууд байна? Аавдаа хэлээч. Танай аав та нарыг үнэтэй брендийн гутас өмсөж өөрөө алтаар мөнгөдөхийн төлөө ард түмний хүүхдийг алах ёстой мó? Алтгүй бол үхэх гээд байна уу? А? Хулгайчууд. Би Гончиг Батболдыг мэдэхгүй юм байна. Адгуус нь тэдэн зуун саяар нь өгч байсан болохоос амьдрал ядуу өвдөж зовсон хүүхдэд эмчилгээний мөнгө зардал өгч үзээгүй штэ. Батболдоо гөлгөө. Хой. Чи мөн шуналын бузар нүүрсний ажнаа Бат Эрдэнэ Давагдорж энэ тэр долгонодог болохоос чи ард түмнийхээ төлөө бөхөлзөөд нэг 5 цаас өгч үзээгүй хулгайч штэ. Чи дандаа гадаадаар хэсдэг зугаалдаг чиний зүүж байгаа цаг чинь тэрбум төгрөг новшаа. Чи ядарсан нийгэмд яасан их гайхуулдیں۔ Чи хөдөлмөр хийгээд манай Зэн компани Марк Цукерберг шиг болж чадаагүй чи Монголын баялагийг ухсан байгалийн алуурчин. Байгалийн алуурчин аль дараагийн кемп рүү хоёр кемптэй шаардсан. Гончиг Батын Батболдын цаана эзэн хэн гэлээ? Эзнийг нь олж дараа зарлнаа хулгайчийг зөө юу. Гончиг Батын Батболдоо ард чинь хулгайч байдаг гэсэн зөө юу. Мөн шуналын бузар тулмууд минь аа. Үр хүүхдийн чинь зургийг гэр бүлээр чинь тавьж харуулна. Ард түмэнд ичээн хулгайчуудаа заа юу. Та нар ичихгүй хүний хүүхд алж байхад би бузруудыг харуулахаас ичихгүй заа юу. Хулгайчуудыг ингээ байгаль алаа ич цөөрнүүдийг хараа. Дураараа шааж байна. Энэ жалга малга байгалийн голдролыг өдгөр дуусгаа энэ. Аймаар шааж байна те. Дураараа шаад юм байна. За яв. Хулгайчууд. Хөөрхий хөдөө өхөр бэлчих юм байхгүй. Хэдэн малчдын бэлчээрийг дуусгаж гэнэ хөөш. А? Үрждэг мал аж ахуйгаа хамгаалъя. Үхүүлдэг байгалийн алуурчдыг болио. Хой. Байгаль үхүүлж алдаг алуурчдаа больё. Үржүүлдэг малчдынхаа бэлчээрийг хамгаалъя. Эднэр алт ухаад Монгол хөгждөг бол хөгжөөгүй штэ. Хэдэн гэр бүлийг гадаадаар зугаалуулж брэнд өмсүүлж, бенз унуулж казино тоглуулахын төлөө явах юм хой. А? Алт ухаад өдөр тоон тооноор нь ухсан штэ хүүрнүүд аа. Үнэхээр бодолтой. Зүгээр нэг алтаа ухаад новш 500 саяын цаг зүүхийн оронд а? Нэг 50 хүүхдэд 5 хүүхдэд эмчилгээний зардал өгч игэл хамаа алга л даа. Би хүртэл дэмжиж л та. Эдгээр тэгээгүй штэ. А? Өөрийгөө алтаар одоо эднэр бол алтаар авсаа бэлтэж байгаа хулгайчууд. Тэ. Одоо бүр зам нь нарийсан шааж хулгайчууд. А чи над Гончиг Батын Батболдын зураг дахин дахин харуул. Бэлтжээ утсан дээр дахиад харуул. Хулгайчийг том хулгайч гэсэн энэ хулгайчийг. Хулгайчийг саарад та Монголын ард түмэн. Хулгайчийг саар. Энэ хулгайчийг саарад. Доороос нь дээш сайн тогтоом хулгайчийг. Чамаа муу асуунуудтай зүгээр аа. Та манай Монголын морин спорт байж байгаа хэдэн бяцлаанаар гурилд дуусгаж байгаа. Зугаа гаргана, мориор зугаараа гаргаж витамин тариа шаана, допинг шаана аа. Тэд нарийн бөхчүүдээр өөрсдийгөө хүрээлүүлж хамгаалуулна. Хэдэн алтны бузруудыг би мэднэ штэ ой. Алтны хэдэн нинжа бузрууд байгалийн алуурчдаа. Та нар моринд үнэтэй тариа допинг шааж морь тамлана. Хэдэн бөхчүүдээр өөрийгөө хамгаалуулж хүрээлүүлнэ аа. Юугээ бодсон хийн та нар? Авсанд ороход адилхан хүн штэ хулгайчуудаа. А? Алт ухаад алтаараа авсан ч гэд арай үхэхгүй гэж бодоогүй үсттэй. Байгалийн алуурчдаа. За энэ ингээд нутгийн иргэд ирсэн эсэргүүцэл зогсож байгаа юм энд. Очтоо. Хайгуул барьсан зогсож шүү дээ. Алцах хэрэгтэй шүү дээ. Шаагаад тийш яваад. Юу гэнэ? Манай ардын хүүхдүүдийг хооронд нь алцуулах гээд хэдэн хамгаалагч нар тавьчихсан. Иргэд бяцлаа болохгүй тэгээд цуг ороод ухах хэрэгтэй шүү дээ. Амьдрал хэцүү байна. За энэ нутгийн иргэд бүгд ингээ машинтаа өрөөд ирлээ. Энэ хойноос хэдэн машин таагаад байна мэдэхгүй.. Яасан, дайн болоод байгаа юм уу? Та нар яах гэж байгаа? Иргэдийн өмнөөс буудах гэж байгаа муулгайчуудаа намайг буудаад. Та нар хэн юм бэ? Тэр нохой мохой дагуулсан юм бэ? Аа, цагдаа нараа! Иргэдийг чинь алах гээд бослого дэмс гаргаад зогсож байна шүү дээ, араа. Та нар наад хамгаалтын хувцсаа тайлаад иргэдтэйгээ цуг ух. Заавалчгүй олигархууд ухах ёстой мó? Гэхдээ тэгээ олигархууд нь хариуцлагатай уул уурхай хийж чадахгүй шүү дээ. Ард түмний амьдрал ядуу шүү дээ. Яахаараа хэдэн хулгайч нар цөөхөн ухах ёстой юм аа? Үгүй тийм үстэй. Та нар яад ийш орж ухъя гэдэг юм уу? Хаягч шороог нь авъя гэдэг гэж байна. Хош өрмийг авчаад хусмыг ард түмэнд өгч болдгоо юм уу? Аа, мөн биз дээ. Эд нар хусмыг авъя гэж байна. Ахын дүү нар энэ түрээ тэр нааш ир. Эд нар бууддаг юм уу? А, хууль зүйн сайд Амарсайхан. Энэ иргэд зайлууд хаягч шороог нь авъя гэхээр бууддаг гэж байна эд нар. Эд нар эрүүгийн тэргүй үлдэж тэр Батболд эзний нь бол шулгаашууд хариулах тооцох хэрэгтэй шүү дээ. Эд нарт хүн буудах зөвшөөрөл байхгүй. За юу байхгүй. Одоо энийг бол Африк болгож байна тийм үү? Африк өстэй. А, хотод очиж офисын нь гадаа надтай цуг очиж заа юу. Зургийг нь хэвлээд очим хулгайчуудыг. А? Энд утас барьд юм уу? Тэр харуудад бол дандаа хүмүүс рүү бууддаг. Барьж явахаараа зол. Хөөш энэ чэнэс би тэн дээр гарахад яах вэ? А? Яг энд тулж очиод тийшээ гарвал яах вэ? Аа, байж би нэг юм. Хэдэн метр яах юм бэ? Байж би нэг антен залгаад. Доотлын юу нэ? Энэ хараа нутгийн иргэд хаягдал шороог нь авч угаая гэдэг гэнэ. Тэгэхээр нь өгдөггүй гэж байна. Өөрөөр хэлэх юм бол угаачихсан хаягдал шороог нь олсон жоохон ч гэсэн төмпөнкөөр угааж үр хүүхдээ тэжээе гэхээр өгдөггүй гэнэ. Гончигбатын Батболдоо шулмын тулмаа аа ганцаараа идсэн гахай таргалахгүй шүү дээ. Батболдын зургийг гаргаад тэр хулгайч. Сайн байна охин доо. Энэ нөгөө иргэд рүүгээ буудчих. Энэ хонгойн шүү дээ. Энэ хараа энэ гэмт хэрэг шүү. Гончигбатын Батболдоо чи бүх энэ хамгаалагч нартай залуучуудаар иргэд рүү буу шагайлгаж байна. Энэ бол гэмт хэрэг шүү. Хууль зүйн сайдаа цагдаа нараа. Эд нарт хүн буудах эрхийг хэн өгсөн юм бэ? Хөөш иргэд ингэдэг юм байна. Угаачихсан шороо шалаа минь ухъя. Угааж үр хүүхдээ тэжээе гэхээр хөөш. А? Энэ хулгайчийг хараа. Энэ хулгайчаа. Ой. Батболдоо хулгайчаа. Чи энэ иргэдэд хусмын чи өрмийн идчихэж болно. Хусмын иргэддээ өг хулгайч ой. Энэ газар нутаг чи чинийх биш, энэ заамрын иргэдийн хулгайч ой. Гончигбатын Батболдоо новшоо. Гөлгөө энэ рүү залгаатгаа энэ нуцнаа байна. Гончигбатын Батболдын утсыг надад явуул. Лайв үзэж байгаа хүмүүс өлөө. Батболдын утсыг над руу явуул. Комментээр өч. Хой! Та нар бөөнөр энэ ч тэндээ зогсож байгаа. А? Бөөндөр энэ ч зогсож бөөндөө. Өөрхий тэр хараа ингээд залуучууд бөөндөө хүрээд ирсэн байна. Ингээд иргэд заяа. Тэгээд амьдрахын тулд таашаа. Тэгээд нэг хэдэн олигарх хулгайчууд нь уулаар нь ухна. Өрөм төсмийн зөсгөтэй шаана. Сайн байна уу? Сайн явж байна ахын доо. Ахын тийш явж байгаа сталинг тасарчих гээд байна. Та нар зүгээр нэг хаягдал шороог нь угаая гэдэг юм байна те. Юу шүү дээ хаа. Бид нар ч яг нутгийн уугуул нөхдүүд. Би Уугуул. одоо зааварсан хайлт 3 дугаар гэдэг малчаа. Малч. Тэр одоо энэ хамгийн хойд. Тэгээд та танай бэлчээрийг нь хулгайч ухаж чинь тийм үү? Угсаа адилхан ухчихсан шүү дээ. Ам болгоны юм шүү дээ. Бүгдийг нь ухчихсан. Тэгээ бүгдийг нь ухчихсан. Тэгээд ингээд хүмүүс. Ойрч байгаа ярихын Хоёр наадмаа тэмдэглээд дууссан шүү дээ. Тэгээ намар одоо үүс тэжээлийн мөнгө болно. Газрын ухсан чинь одоо малаа хаанаа бичих. Яг үнэн. Гэхдээ одоо бэлчээрийн газрыг ухсан юм чинь өвсөө худалдаж авахын тулд хусмыг угаая л гэж байгаа юм байна. Тийм үү? Шалаа минь. Зөв шүү дээ. Хүй ёсны асуудал шүү дээ. 99 05 85 85 гэж байна. Болно шүү дээ, тийм. Оруулна морина гэж газрыг аваад гарын нүргүүдээ тэгээд ухаж байгаа хэрэг талаар ороод тэгээ одоо яг оруулах оруулах. Тэгээд янз бүр. Тэгээ ардын амьдралтай хүмүүс хэлдэг. За явъя явъя. За иргэд ингээд бэлчээрээ алуулсан юм чинь ядаад хаягдал шороог нь угааж малынхаа өвс тоосыг бэлдье гэхээр буу барьчихсан бүрэн зэвсгэлцэн хүмүүсээр хамгаалуулдаг юм байна. Одоо малчин байгаа хүмүүс гараа өргөдөө дандаа малчин хүмүүс ингээд нэг нэг хөдөөний айлын одоо ингээд нөгөө нэг хээр талаа эзгүүлдэхгүй гээд одоо малаа маллаад ингээд нэг нэг уул юм. Одоо бид нар чинь юу зуслан өвжин мөвжин гэж байхгүй шүү дээ ингээд ухаа тухаа ухаа нэг нэг уул яриад дээр одоо энэ уул яриад дээр нэг гэр байгаас тахаа малтай ингээд. Ингээд уул яриад дээр байхгүй хүмүүс утгаа алдаж байгаа байхгүй. За ингээ иргэд бөөнөрөө ирсэн байна. Тэгээ одоо чигээл хүмүүс амжиргаа шүү дээ. Ажлынхаа завсраар ингээд хэн тусдаад ингээ За энэ иргэд ингэдэг юм байна. Бэлчээрээ ухуулцаа. Мал бэлчих газар байхгүй, тийм ээ? Өвөл цуд болно, цас их унана. Өвс тоосоо бэлдээ мөнгө хэрэгтэй. А хэрвээ за энэ бэлчээрийг эдгээр халаагүй бол энэ дээр мал өвөлжинэ, тийм үү? Мал өвөлжих газаргүй болсон учраас малынхаа өвс тоосыг бэлдээгээд өвс тоосны мөнгө хэрэгтэй. Ухсан хаясан шороог нь авъя гэхээр өгдөггүй юм байна, тийм үү? Өөрсдөө болохоор зэрэг хусмын өрөмтөө шааж байгаа, тийм? Ийм хэдэн гарууд гарч ирчээд а бид нар үүргээ гүйцэтгэж байна. Ойртох бол буудана шүү энэ тэр. Хууль бидний тал. Тийм л юм. Амар сайхан сайдаа тэр араа ингээ буутай хүмүүс зогсож байна. Одоо харуул Яг Африк араас орлоо. Одоо бүр парадо 250 мав шаац наад чинь алтан бугууч мугууч шаац баяжсан Хэн? байгаа шүү. Зүгээр захын харуул уу? Тий, захын харуул. Оо, Эдгээр та нарыг зоддоггүй. Оо, нутгийн дүүгийн гар. Манайха бүгд нааш та. Нааш өрөөд тэр. Бүгд эндээс зогсоодох. Айгүй бол би та нарыг уриалаа шааж байгаа юм шиг бодно. Та нар өөрсдөө оргиор ирсэн, тийм ээ? За нааш энд ирээд энд зогсчих манайхаа. Тий. Энэ даа чинь энэ нэг аккумулятор дээр бариа шаац. Дээшээ гармаараа, дээшээ гармаараа яа. Шууд шалганаараа шаагаа орооч тээ. Би дээшээ гармаараа. Тэгвэл бөөнөрөө шалган дээр нь очих уу? Шалган энэ талаа шүү дээ. Одоо тэгээд Сая оруулахгүй байна. Энэний шалган хаана? Энэ шалган сая таны хүмүүс гарч ирдэг юм уу? Зөв зөв. Та нар ийшээ гарч. Энд ч бөөнөрөө зогсож. За ингээд заамрын иргэд бөөнөрөө ингэдэм байна. Би маш тайлбарлаад. Энэ эрхэн газар нутгийг ухацсан юм байна. Мал бэлчих газар байхгүй, тийм ээ? Тэгээ аргаа бараад эндээс ухсан хаягд шороог нь авч жоохон юм гарвал өвөл өвс тоосоо татаж малаа тэжээе гэхээр зэрэг эднэр май гэдэг юм байна те. Энэ Гончиг хотын Батболдын уурхай мөн үү? Нөгөө алтан мөнгөн шүүржээр өөрийгөө бөглөсөн хулгай чи зургийг нь гаргаад ирээ. Одоо дарган солигдсон молигдсон гэдэг даргатаа нуу. Шааж байгаа маань дарган солигдоогүй. Энэ хулгайч мөн үү? За ингээ иргэд бөөнөр ирсэн байж бараараа. Би цуглуулаагүй шүү, тийм ээ. Хулгайчаас хариуцлага нөхөөч. Улаанбаатарт гэрийнх нь гадаа очи заяа. Одоо яаж Над дээр яваад оруулчаач гэхээр за нэг даргатайгаа ярилцах та. Тааши. Энэ хулгайч болохоор зэрэг тэр бумаар хэдэн зуун саяар морь аваад хэдэн тэр бумаар нь цаг зүүгээд та нар болохоор зэрэг хэдэн малдаа хэдэн бодол өвс авч болдгоо юм уу? А? Гэхдээ ингэж уул уурхай ашигласанд орвол бүгдээрээ болио л доо. Үгүй тийм үстэй. Энэ дурак ингээ ганцаараа баяжих хэвтэй юм уу? Ой чи ганцаараа баяжсан гахаа даргалахгүй гөлгөө ой ойлгосноо. Дараа зургийг нь хэвлэж ир. Энэ хулгайч мөн биз дээ. Мөн мөн. 3 настай угсаа энэний уурхайд өгсөн тийм ээ. Дэвтээ хулгайч юу энэ бузрын хулгайч аа. Гончиг хотын Батболд бол бузартай хулгайч. Ар ард түмээ. Гэхдээ одоо бодолтой хөөш. Одоо Америкт бол ингэдэг байхгүй юу? Бизнес хийж болоод Америкийн тэрбумтан боллоо гэвэл ард өвдсөн зовсон иргэддээ ард түмэндээ хүмүүнлэгийн тусламж үзүүлдэг мөн үү? Харилцан ашигтай. За манайд энэ хулгайчууд бусдын боломжийг хулгай хийж уулаар нь ухчаад ганцаархнаа гадаад явж казино тоглоод байж. Үнэтэй үнэтэйсээ энэний хэдэн төгрөг цаг зүүдэг мэдэх үү? Тэр бумын цаг. Нэг товч нь 100 сая. Таван товч 500 сая. Орой дээрээ зүүсэн алтан тэмдэг нь хэд вэ? 100 сая аа? Манай нутагт ирж байж байгаа шүү Тэгээ та энэ заамарт ирж баяжж байгаа. Хулгайчууд манайхаа бүгд нэш ийшээ зогсчих. Бүгд ийшээ гарч. Ой. Бөөр энэ зогсож. Би юм наа чи очихоор Starlink унах гээд байна. Энэ чигээр зогсч манайхан. За хой. Тува уул уурхайн сайд байсан уу? Та нар сонгосон уу? А энэ хулгайчаас хандив авч байгаа. Одоо Тувааныг сонгож болохгүй шүү заа юу. Хогийн хулгайч. За ийшээ зогсчих. Ахын дүү нар ээ та нар шалаамныхын шороог иргэдэд нь шуудагаар нүг. Наадуул шиг одоо том том техникээр шаах гайгүй. Үгүй тийм үстэй. Нэг мөн шуудан шороо авъя гэж штэ. Жоохон шороо өгчөөч ихээр бид нар мэдэхгүй. Хой адилхан ардууд байна. Гончиг хотын алтуул Батболд хой. Гончиг хотын Батболд өнөөдөр уулаар нь ухаж шалаан зарлан шороо шаагаад иргэд өнөөдөр ганц шуудан шороо авахгүй юу? Ахын дөө шуудан шороо өг ард түмэндээ заа юу адилхан ард түмэн. За ингээд заамарт нөхцөл байдал юм байна. Одоо бараг сум сумдаа Хөөш юм уу хаашаа. Манайхаа хөөе. Багийн засаг дарга гэж бас Элбэгдорж ерөнхийлөгч байхдаа Эрдэнэт үйлдвэрийн овоологотой шорооноос бунцгийн цагаанд өгөөд ухуулсан мөн үү? Гэхдээ та нар тэгвэл Элбэгдорж биш юм уу ядарсан иргэд нэг шуудан шороо авъя гэж байна. Хаягдал шорооноос нь тийм ээ? Оруул эй! За тэр хүүхдийн юу газар руу нэг явчихаад ирье. Явъя. Хүүхдийн газар руу явчихаад ирье. Энэ нөхцөл байдал юм байна. Иргэд овоорч байна, цуглаж байна. Хөөрхий иргэд аргагүй шүү дээ. Ингээд бэлчээрийг нь ухаад алаа хийцэн нөхөн сэргээхгүй тийм үү? Идэх хоол байхгүй, малд нь идэх хоол байхгүй учраас малынхаа өвс тоосонд бэдэхийн тулд угаалсан шорооноос нь хаягдлыг авъя гэж шүү дээ. Хаягдлыг өгдөггүй гэж хулгайчууд. За. Хаягдал шороог нь иргэдэд нь өгдөг хууль санаачилболноо. Хөөе. Ойлгосноо. Хулгайчууд яг өрөм зөгийг нь ав, хаягдлыг иргэд авна. Байж одоо ороод байж. Тэр хүүхдийн газар дээр чи цаашаа явах. Хойш манайхаа хаягдал шороог нь иргэдэд өгдөг хууль санаачилболын хулгайчуудаар төхөө. Өрөм зөөгийг нь байгалийн алуурчид нь аваг. Адилхан ухын хулгайчууд. За өөрхий иргэд ингээ бөөнөрөө зогсож байна. Шаагаад ор, шаагаад ор. Ор. Шаагаад ор тэмц. Тэмцэхгүй ард түмэн мөхтэй. Тэмц хулгайчуудаас юундаа айдаг. Оо яа тий буудууд наадуул чи шоронд явна. Буудах хулгайч байхгүй над дотор чи. Тэмц ороод алал хулгайчуудтай. Ингээ бөөнөрөө иргэд зогсож байна. Харж байна уу? Тэмц зоригтой тэмц. Байж бид нар хүүхдийн газар дээр очиад ирье. Хаа байна ой? Хааны? Нөгөө дүү нар айдсан. Бөөнөрөө шаагаад ор шаагаад ор асуудалгүй. Бидгээ. Гончиг хотын Батболдын гэрт нь очиж хулгайч. Тэ. Нөхөрч маань хоцорчлоо шүү дээ. Яв дууч. Ирж гин үү? А тий тийш очиж та. Тэр дээшээ гараад. Дээшээ гараад тэр дэлгүүрээ суугаад. Дээшээ гарч байгаа дээрээс нэг харуулаа. За би дээрээс харуулаад тий заяа. Хөөрхий иргэд ингээд тэмцэх нь зөв шүү дээ өнөөдөр яах юм? Энэ хараа. Иргэд маань ингээд өөш бэлчээрээ алдсан хулгайчуудад зөв. За яг ингээд зогсч ингээд ирэг. Яг ингээд зогс ингээд уулаар нь ухаагдсан заа юу. Хараа бод доо. Тэр хөндийгээс энэ хөндий хүртэл ингээ ухацсан доошоогоос ингээ баг хүртэл. Тэгээ иргэд зайлвал энэ чанаас ингээд ухацсан хаягдал шороог нь авах хэрэг өгдөггүй гэж. Тэ. Тэгээ иргэд бөөнөр ингээ байж тараа. За ийм л байна. Нөхцөл байдал. Тосон заамар, чорон заамар болж байна. Нөхцөл байдал ийм байна өнөөдөр. Тэгээ тойруулаад ингээд дандаа шороо оволцсон. Оруулахгүй гээд хулгайчууд. Аапарго. А? Аапарг болгож байна хулгайчууд. Нүхээ болохгүй байна. Нөхөн сэргэлтээ хийхгүй байна. Ингэж уул уурхай хийвэл больсон дээр. А? Нэрэ шүү. Энэ бол хүүхэд алсан алуурчдын одоо тэ дахиад байгаль алж байгаа газар. Хүний алуурчид одоо байгалийн алуурчид одоо хүн алдаг болсон. Тэ. За, иргэд ингээд тэмцэж байна, орж байна. За, энэ манайхан сүүлд орж ирсэн хүмүүс энд юу болж байгаа юм бэ гэвэл байна шүү дээ. Заамарт иргэд одоо малынхаа бэлчээрийг алуулчхаад малдаа өгөх, өвсөндөө өгөх, тийм ээ. Одоо мөнгө хэрэгтэй. Ухацсан хаягдал шорооноос нь авъя гэсэн чинь өгөхгүй гэж байна гинэ. Энэ уурхай эзэн нэртэй байгалийн алуурчид өрмийн шааж байгаа. Зөөхийтэй шааж байгаа. Хусамнаас нь тогооны бүр хаягдал хусмын ч өгөхгүй шааж байна. Тэгэхээр иргэд тэмцсэн шүү дээ. Энийг тэгээ Монголын төр зохион байгуулаач. Хэлцээрийн ширээний ард суулгаач. Аа? Өнөөдөр энэ заамрыг алаад дуусгачихсан байж шүү дээ. Тэ? Би дахин дахин мангаран ойлгохоор ярьж байна. Харж байна уу? Иргэд ингээ гарцсан байна. За, тэгээ буу барьсан бүрэн зэвсгэлтэй зэвсгэлсэн нинжа нөхдүүдээр иргэд рүүгээ буу шагайлгана гэдэг бол Гончиг Батын Батболд тэргүүтэй шуналын бузар байгалийн алуурчид гэмтэргийн шинжтэй үйлдэл хийж байна. Зургийг гаргаад хулгайч. Дрон хэсэг яг үнэ. Дронон хэсэг ахын дөө. Юун төлөө дронтой явж байгаа вэ? Дронд наа гулгайчдыг дронд заяа. Дронд нь дронд нь за энэ арай энэ хулгайч уулаар нь ухаад шүрэн толгойтой алтан товч зүүц. Алтаар малгай шаац. Дээр бас болоогоо морины толгой алтаар шаац. Цаг нь тэрбумын цаг зүүдэг хулгайч. Тэгээ иргэдтэй болохоор зэрэг чам шиг иргэд ийм үнэтэй алт малтаар гоёо гээгүй байна. Үнэтэй морь авъя гээгүй байна. Тэгээ амжиргааныхаа эдэн малыг тэжээх өвстэй болъё л гэж байна. Тэгэхгүй бол өвөл зод болно. Яах вэ? Энэ хулгайчийн уурхай хавар хүүхэд алсан. Тэ? Мөн залгахаар утсаа авахгүй байна. 99 05 88 88 гэж байна. Вайбераар нь ор доо. Вайбераар нь ор. Би нөгөө утсаа яачлаа. Гой. Нөгөө утсаа чи гоё нэ. Вайбераар нь ор хулгайчийг. За, дараа нь хэсэг. Нисэж байна хаа дөө. За, дараа нь хэсэг нь. Миний энэ дрон бол алдарт Нямдоржийн амбар дээгүүр нисэж исэн дрон. Дрон асаа атсын циркийг алдсан алуусан цирк дотор нисэж байсан дрон шүү дээ. Алдартай дрондоо хөрхөө. Одоо байгалийн алуурчны дээр нисгэнэ. За, Гончиг Батын Батболдын байгаль алсан юуг харуулж байна. Африк боллоо, Африк боллоо, Африк боллоо. Дууслаа хөрх. Дуус. Залгаж болохгүй юм уу? Viber руу шахаад оролт. Тэгэхээр Viber руу залгах гэдсэн чинь урдаас мөнгө нэхдэг шүү дээ. Үгүй ээ. 99 05 85 85 гэж байна. 85 85. Бас нэг тийм дугаар бичсэн байна. За. 99 05 85 85 85 болохгүй нь бас. Болохгүй. Тэгэхээр За, иргэд бол тэнд алалцах гээд байж байна. Иргэд рүү ингээд буутай хүмүүс тавина. Буутай хүнээр өнөөдөр иргэдийнхээ эсрэг буудуулна гэдэг бол цэвэр эрүүгийн гэмт хэрэг шүү. Цэвэр эрүүгийн гэмт хэрэг ээ гэж хөрхий гэж. За, иргэд дайраад орж байна. За, иргэд орлоо. Энийг ер нь тэгэл ингээ зохицуулах хэрэгтэй л дээ. За, энэ дрон нисгэж байна. Дрондлоо. Дрон явлаа. За, байгалийн алуурчин Гончиг Батын Батболдын хүүхэд алсан уурхай руу иргэд хаягдал шороог нь авахар орё гэсэн өгөхгүй байна гэнэ. Хулгайчуудаа иргэддээ хаягдал шороогоо өг хулгайчуудаа. Мөн шуудаа шороо өгөлдөө. Хулгайчуудаа. Аваад орчихжээ. Аа? Аваад орж байна. Өшөө ойртвол. За, тэнд ингээ иргэд орж байна да. Манай тал одоогоор ялцсан явж байна. Ингээ иргэд хүчтэй байхгүй да. Ингээд нэнэ хараа.. Ингээ шаагаад орох хэрэгтэй зөв шүү дээ. Тэгэхдээ би оруулаагүй, өөрсдөө ирж орсон тийм үү? Үнэн биз дээ. Тийм үнэн. <laughs> За иргэд ингээ орж байна. Нөгөө Гончигтын Батболдын зураг харагдаа. Нөгөө алтан товчтой өмтэй морь шаадаг шунлын бузар. Энэ дээр тавьчихтай чи болох уу? Энэ бузар. Энэ бузар ганцаараа энэ том уурхайг эзэмшдэг. Тэгээ иргэд энэ бузрын одоо ингээд ухаан хаясан шорооноос зүгээр нэг шуудай шороо л авъя гэж. Тэгээ малаа тийч гэж. Тэ. Тэгээ иргэд рүү буу бариулдаг гэж энэ хулгайч. Энэ. За иргэд тэгээ шуудай шороо гэж бас гарч ирэх гэж зовноо. Тэгээд техник биш энэ чинь. Нэг хүн нэг л шуудай шороо үүрнэ үстэ. Юу шалах вэ гэж. Үгүй тийм биз дээ. Үгүй энд нэг 100 хүн байна, 100 шуудай шороо өгөлдөг. Гончигутын Батболдоо хулгайч яа хөөе. Хм? Үхэхгүй булаад байгаа гэж. Үхэхгүй булаад байгаа гэж. Энэ бузартай шуналтай хулгайч байна хараа. Энэ ёстой шуналтай хулгайч байна. Өөрөө болохоор зэрэг алтаар ингээд алтан мөнгөнд товчтой дээл мэл шаацсан. Энэ хараа энэ ингээд байгаль алаа ицсэн шүү дээ. Одоо тэр уурхай шүү, тэр хараа тэнд тэр ингээ энэ байна тийм үү? Чи хадгалж байгаа үстэй дүрс бичлэгээ. Хадгалж байгаа тийм. За миний энэ дрон бол алдарт нөгөө Насаараа Монголоос хулгай хийсэн хулгайч Нямдоржин хоёр давхар хулгай хийсэн амбарыг бичсэн дрон байгаа. Циркийг авч алсан Асамо Ацыг дронцсон дрон байгаа. Иргэд орж гин үү? Орж байна. За иргэд хөөрхий нэг хүн нэг л шуудай хаягдал шороо л авъя гэж шүү дээ. Тийм биз дээ. Аа ингээл 50 оруулах хэрэгтэй шүү дээ. Сая live үзээд оруулаад зөвшөөрөх шиг боллоо те. Хулгайч минь чи өдөр болгон иргэдэд нэг шуудай шороо хулгайч. За юу чи. Малчдын нь газрыг байхгүй болгочоод. Байгалийг алж хаячаад. Тэгээ ирээд аа энэ хулгайч. За иргэд ингээ орж байна. Орж байна. Хүмүүн самын бус юм алга. Шуудандаа шороо хийж гэн тийм ээ. Өшөө зүүмдэж ойртуулж болох наач. Өөт. Хөөрхий нэг шуудай шороо авч шít хаягдлаас нь. Эднэр ямар эднэр шиг техникээр шалаанзар ачигээгүй шүү дээ. За ийм байна, иргэд орчлаа шүү. За буцаагаад дроноо татчих. За манай иргэд тэнд орчихсон байна. Иргэд ер нь эцсийн эцэст хүчтэй шүү дээ. Хэдэн хулгайч нараа. Иргэдийн төрийг чинь сонгодیں۔ Сонгосон төр нь гисэх хулгайч нарт ингэж уул уулаар нь ингээд алтны зөвшөөрлөх. Иргэдэд болохоор зэрэг нэг муу жоохон нэг тогоотой өрөм сүүнээс зүгээр хэлтэрхий гусмыг өгөхгүй шүү дээ хулгайчууд. За нөгөө залуучууд тэр доор байна. Юугаад оччих. За досон заамарт нэг иймэрхүү юм болж байна да. Монголд нэг ийм л байна. Бүх аймагт ялгаагүй. Энэ хулгайчууд харамсалтай нь өвдсөн зовсон иргэддээ эмчилгээнд нэг хандив өгч чадахгүй сэтгэлгүй хулгайч нар байгаа шүү дээ. Хамгийн гол нь боддоо. Дороо нэрж гин үү? Хаана байна? За ингээд дороо нэрсэн. Дөлгөөн дорооноо бариад авсан. Оп, за бариад авсан. Нааш харуул. За байж байгаа. Нааш харуул. Тавьчих. За ингээ бид тэр ингээ бичиж дороо. Шууд. А чи миний энэ дээр авчрах дорооноо. Энэ дээр заамарт явж байна. Хаана байна? За ингээд энэ байна да. Дороо нисэж байна. Машин дотроос бид тэр харагдаж байна. Ингээ би ингээ гараад алалж байна. Хай хай. Хай хай ёо ёо. <laughs> За дороо нь авчих. Буухар байна уу? За тэр залуучууд дээр очиод тойч тэр нөгөө 3 настай хүүхдийн талийгачин газар дээр очиж төхөө. Тэгээ нэг сүү хөдөө ундаа өргөч. За, мэдээлэл байхгүй явж байна гин. Энэ ингэж байгаа заамар ирээд ингээ малчдын бэлчээрийг ингээд алаад хамгийн гол нь энэ байгалийн алуурчид нөхөн сэргээхгүй байна. Тэгээд өвөл зуд болдгоо. Малчид зайлуул амжиргаа болсон малчдаа зуднаар нэг өвс тоол тэ амруу нийдэг хоолыг бэлдээе гэсэн чинь бэлдэж чадахгүй. Эднэр болохоор зэрэг морийг аваад хэдэн шалаан зар нь өвс тоос авна хулгайчуд заа юу. Тэгээ уралдуулж тамлаж ална хулгайчуд. Тэгээ өөр тийш оч. Тэгээ өөр юм уу иргэд маань нэг хаягдал шорооноос нь авч өвс тэжээл өгөхөөр оруулдаг. Нөгөө залуучууд хайцсан юм бол Одоо нэг рүү орцоо, одоо очих юм байхгүй. Нөгөө залуучууд байна уу? Нөгөө залуучууд хүүхдийн газар хааван заагаад өгч яхан дөө. Тэ? Нөгөө зайл хүүхдийн эзэн газар айл яхад суучих. За хаана л хүүхдийн газар та мэдэхгүй үү? Аа. Энэ дээшээ үстэй. Хүүхдээс өссөн. Заагаад өгөх гинэ. Нөгөө залуучууд хайчих. Тэдээ яваад. Ямар ч байсан орсон уу? Орсон орсон. Нэг шуудаа гаргаад ирэхээр хэдэн төгрөг өмдөө? Ээ чаавс одоо би яах юм ба мэдэхгүй Энэ ганц бодол өвсний мөнгө гарч ирнэ үстэй. Гаран ч гарна л та чамтаа мөнгө авах гэж одоо тэднийхээ хүчээр гарч ирчээд хүчээр сургууль авах мөнгө авах гээд чинь зогсоод байгаа чи оруулахгүй ингэж буудаж байгаа байхгүй өчтөөрөө. Тэр чинь маргааш багийн засаг дарга маргатай уулзаад уурлаа гэж оруулах ингэж булаа ичиж байгаа байхгүй юу? За айг болгооч. Дээшээ байдаг санагдаад. Сайн байна. Замрын засаг дарга ярьсан уу? Яриагүй. Аа тийм бас замар тус нэг нөгөө үл мөлийг нь алчих гал бас бөө яагаад. Аль тэр хүүхдийн рүү яваад хэл та. Харин тэр би сайн мэдэхгүй шүү дээ. Ахинда мэдэхүү. Багийн нөгөө Багийн хүүхэд яасан газар нь хаана байдгийг? За очиод дээшээ яагаад нэг юу яагаад. Нөгөө дүүнер хаач юм орцсон уу? Хөөрхий иргэд бол ингээд хөөрхий зайлуул өвс тоосоо авах гээд ингээд орж байна л да. За яв яв хэдүүл яв. За энэ хулгай чи эзнийг олноо хот орж байгаа. За яа хулгайчуудаа. Ойлгомжтой штэ тэнд нэг юу яацсан байдаг өстэй. Нэг сүүм өөр өгчөөд аа хөөрхий талигаач хүүхдийн газар нэг сүү өргөчөөд нэг арчиж уугуулч явъя. Эмгэл илэрхийлье. Байгалийн алуурчдаа та нар бол сүүлдээ хүний алуурчин болж байна новшнуудаа. Зүгээр заамрыг алж байна. Хамгийн гол нь Австрали шиг Канад шиг нөхөн сэргэлт хийвэл хамаа алга. Та нар тэхгүй байгаа. Сайн нөгөө кроунтай залуу малуу байсан уу? Тэдний шууд ороог баха. Түрүүлээ явцсан уу? Машин харагдахгүй шүү дээ. Тэр биш үү? Джип. За ер нь ингээл энэ хөндийг ингээл ой модыг харгаал голыг ухаал алаа ицсэн юм байна. Тэр дээш мэшээ бол хараа. Хааш юм болов? Чи дөлгөөнөө буугаад нөгөө залуучуудаас нэг нь олоод ирэл тийш. Одоо тэнд их чи ингээд алаа ицсэн тэр хараа. Алагдаагүй газар алга байна уу ингээд. Тэнд бол ямар ч техник алга нөхөн сэргэлт байхгүй. Энд экологийн цагдаагийн алба яах хэвтэй. Австрали энийг одоо зүгээр нэг нинжа яриад ухчааг байхгүй юу? Бичиг баримттай албан ёсоор мөн үү? Гэрээ контракттай, уул уурхай яамтай, агшд малтмалтай, байгаль орчны яамтай гэрээ ээжиж ухаж байгаа шүү дээ. Чигээр яваад гэж. Гэрээ ээжиж ухаж байгаа шүү дээ. Гол нь. Тэгэл ингээл зүгээр захын нэг уулын аманд ингээл байгаль алчаал яваад гэсэн. Аргагүй нэг том нөхөн гухаадсан те. Үгүй тэгээд энэ хүүхэд алсан хулгайчууд лицензэн зурслагдаагүй ухаж шít эд нар. Дахиад энэ шороогоо ухаж булаагүй ижиж дараагийн газар өрөм тавьж байгаад хайгуул хийж байгаад хүү алаа хийцэн. Үгүй ийм хулгайчуудад хайгуулын лиценз өгөхөө болиоч. Хөөе, агшд малтмалынхаа. Өнөөдөр Батцэмбэрлэл гээд манай Баянхонгорын гаралтай Чингэлтэй цэг дарга байсан агшд малтмалын даргаар өөрийнхөө туслах байсан хулгайчийг томилсон. Яагаад гэвэл одоо Батцэмбэрлэл эднэрээс. Одоо налуу шаана, сонгуулийн мөнгө шаана. Би та нарыг уншнаа, хулгайчуудаа. Ойлгосноо? Үе үе ашигт малдмалын дарга нар эднэрээс байнгын ар дураа гахуу шааж ирсэн. Баталгаатай юу үнэн үнэн үнэн. Хулигны эх орончид энэ байгалийн алуурчдаас байнгын одоо ирж шантаж шаадаг. Худал буруу намынхан тэр босоо хэвтээ цэнхрүүд хулгайчууд тэ. Та нар ингэж л амьдарч ирсэн. Юугаар алтан бохь зөөр зүүдийн тэр харцах ингэл нэг балаа хулгайч. Бөхөнцөр тэ. Аа, тэр явцсан юм байна. Тэр араа. Тэнд ухацсан юм байна. Тэ. Чигээр яваад зөв. Ой ой. Энэ зарим хүн юугаа хуцаад байна тороолуудаа. Би ноднин ирсэн зав гарахгүй байна. Ой. Хулгайчуудаа. Ямар ч хулгайчтай яриа хэлцээр хийгээгүй шүү би. Хийсэн байвал наадах чинь намайг цагдаад өгнө, гомдол гаргана заа юу. <laughs> Би байгаль алсан алуурчтай хулгайчуудаас энэ бузраас нь хүртэж буяндаа бузар хийхгүй заа юу. За энийг бол ингээ алаа хийсэн байна. Ингээ алаа хийсэн шүү дээ. Одоо яг хаах нь ирж алсан. Энэ уурхай одоо ажиллаж байж дахиад шуналтаад өөр газар өрөмдөж байгаа хүүхэд алаа хийсэн биш үү? Тийм байгааз. Одоо энэ дараа дараад нь дахиж энэ хүүхэд эндэхгүй гэсэн баталгаа алга битүү нүх алга ухаад алаа хийсэн биш үү? Одоо наан чи нэг ухаа хийсэн. Тийм байгааз энэ хараа. Хараа. Битүү ухаан хийсэн нөхөө юм бэ. Битүү заяа. Энэ минүүгэр те. Энэ яамтынхын юурээ идэм бэ та нар? Зүүн салаарай гэнэ үү? Одоо зүүн салах юм байна тийм үү? Ийшээ овоо явна гэсэн. Одоо эднийг нөхөс сэргээгээгүй ш тарал та. Экологийн цагдаагийнхаа та нар хүрээ гээд байгаа юм бэ? Эдгээр ингээ хаячихаад явчихсан байна шүү дээ. Ухчаа тарал та тийм байгаа сте. Ийш ингээ замар явд юм уу? Үгүй биш. Буцах юм уу замар руу? Үгүй яв яв. Одоо буцаж замраар явахаар буцах юм уу? Ингээл ийшээ одоо бас л ухаан хийчихсэн юм байна те. Энэ айл мэдж байгаа энэ наад руу ухаан хийчихсэн юм шүү дээ бас. Хажууд нь очтой энэ айл мэдж байгаа те. Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? За байгаа бодит байдлыг бодитоор нь харуулаа явж байна. Айлын амьдрал алсан хүн алга. Яв яв. Хужаа Ганзориг гэж хулгайчийн байгаль алж байгаа байдлыг харуулж байна. Одоо Ганзориг бол яг энэ шиг хаях гээд байгаа. За яа. Тэрнээс би энэ хулгайч нар эх оронч дүртэй хулгайч нар шиг шантаж хийх гэж яваагүй. Би ноднин нэг энүүгээр явж байгаад далиманд нэг харсан одоо хоёр дахь явж байна. Аа зарим нь бас тэгж хардах нь аргагүй мөн үү? Зүүн салах уу? За ингээл байгаль алаа ицсэн байж тээ. Нүхэн сэргээгээгүй байж тээ харал та. Тэгээ одоо энийг хэн нөхөн сэргээх юм бэ? Ингээд одоо шарилж л ургана, цөлжиж шít. Энийг хэн нөхөн сэргээх үү? Энийг ухсан эзэн тодорхой байгаа шүү дээ. Энэ байгалыг алсан хүн тодорхой байгаа шүү дээ. Хариуцсан эрх мэдэлтнүүд нь тодорхой байгаа шүү дээ. Архивд байгаа шүү дээ материал нь. Тийм үстэй. Чи мэдэхгүй юм уу? Харж байгаагүй юм уу? За, ингээд ухаан хийчихсэн байна даа. Тэгээ нөхөн сэргээсийн ийм нэг чалга гол нь. Ингээ ухаан хийчихсэн цаанаас харагдах юм. Жоохон яв. Одоо энэ рүү дахиад тэр хадан кясаа шиг кясаа үүсгэсэн байна. Энийг хэн ухсан? Энэ эзнийг бол хариуцлага хүлээлгэх хэрэгтэй. Аа? Чааш яв. Одоо ингэсгэж байгаад харагдана. Тэр мөн одоо дээр очив. За, ингэсгээд ингэс зогсож. Цаанаас машин руу зогсоож байгаа. Асууч. За, ингээд ухад ухаан хаячихсан байна. Машинаа жоохон ойртуулчих ийшээ. Тэн дээр очиод тий. Энэ рүү шороороо тулаа зогсчих. Ухарчгаа. Ухраараа Starlink-наас холдож чадахгүй байна. Өшөө яв яв. Энэ дээр очиход хэдэн метр яваарай. Тэн дээр очино үстэй. Яа яа. За, энэ хараа. Бод доо, энд дахиад хүүхэд ирстэй. Энэ рүү ухвал шууд хадан кясаа асгацсан байна. Энэ хараа. Тэгээ энээс ухсан шороогоо тэнд овоолаа хаячихсан. Яагаад тэрийг буцаж энэ рүү булгахгүй байгаа юм? Аа, ийм л биш шүү дээ. Бодит байдал. Хараа. Тэгээ энэ рүү ингээд үер мүер ороод ийшээ одоо энэ хараа. Одоо ингээд тэнд нуур үүсгээ хаячихсан. Тэнд дахиад хүн бал үхэхгүй гэх аргагүй байна. Хараа. Тэн дээрээс ингээд тэр айлын хүүхэд малаа хариулж явж байгаад дахиад хүүхэд ирсний дараа энийг нөхөн сэргээх юм уу? Энэ уурхай эзэнд хэн зөвшөөрөл өгсөн? Тэр үеийн эрх бүхий албан тушаалтан одоо амьд байгаа. Сүлжээ чад. За, одоо гайгүй. Сүлжээ чад. За, энэ бол ингээд нэг л уурхай шүү. За, энэ хулгайчийг очиж нөхөн сэргээлгэх ёстой шүү. Аа, экологийн цагдаагийн дарга нараа. Өнөөдөр бод доо КОП 17 гэдэг байгаа Монгол цөлжичөөд байна л гэдэг байгаа. Өөрсдөө байгалаа ингээ халаа хийчихсэн шүү дээ. Харал та. Тэ. Тэгээ алтыг авчаад авдрыг хаячаад өөрсдөө дэлхийгээс гуйлгачин царайлаа шаагаад байгаа юм. Энэ уурхайг ухсан байгалийн алуурчдаар тэр шороог нь зөөлгөөд мөн үү? Тэр шороог нь авчирч ийшээ булуулах ёстой. Энэ хэний шороо вэ? Эзнийг нь олъё. Мэдээллийг над руу биччихээрэй. Хулгайч тэр лайвдаж очин заа юу. Амьд байвал үхсэн бол үр хүүхдээс нь нэхнэ. Яагаад гэвэл энийг ухсан хулгайч энүүгээр үр хүүхдээ тэжээсэн байж таараа. Мөн үү? Тийм биз дээ. Тэ. Байгалыг ингээ алдсан биш тэр араа. Тэр лүү дөлгөөнөө. Хүүхэд өсрөө шууд үхэн тийм үү? Шууд Шууд үхэн үстэй. За, 12 давхар юм биш бараг. Юу 20-нд 30 давхар. 20 30 давхар 12 тэнд ирнэ. Тийм ээ. Бараг 40 50 давхар заа яа. Ийм л байна. Ингээд байгалыг алаа идсэн байна. Тэ? Бодит байдлаар нь харууллаа. Тэгээ хулхины эх орончид нь ирээд эднэрээс ингээ халга болчихдог. Яагаад энийг ярьдаггүй юм? А? Тэ? Дарга нар нь ардуураа сонгуульд хандив шаадаг. Тэгээ Монголд өнөөдөр ингээд байгаа нөхцөл байдал ийм л байна. Тэ? Энэ бол хүний буруутай үйл ажиллагаанаас болсон. Хүний буруутай үйл ажиллагаанаас болж ингэж байгаль алагдсан. Одоо эзгүй. Тэгээ энийг харуулгаад би одоо жишээ нь энэ дээр ирээд. Юу болж тоолоох вэ бод доо? Энэ эзгүй болсон нүхнээс аа? Энийг шантаажлах гэж ирэх үү? Байгаа бодит байдлыг чи харуулж байна ой. Нөхдөө ийм байна. За чи юу аваад тэр нөгөө сүүгээ ингээ сайхан өрг. Харцтайгаа анхандаа. Арга. Хөөрхий яг энэ хөндөд хөөрхий нөгөө 10 хэд одоо тэр дээшээ бол замбраагүй ухаан эцсэн. За жоохон дээшээ яваад харуулчих. За жоохон дээшээ яваад харуулаад ийм нөхөл зөндөө гэж юм заамарт. Дээшээ явчих. Энэ хөндий энэ чигээр яваад ухаан хаячихсан. Үгүй яагаад үе үеийн байгаль орчны сайд нар, үе үеийн одоо хууль зүйн сайд, үе үеийн одоо те уул уурхай яамны сайд нар энэ дээр анхаарал хандуулдаггүй юм бэ? Үе үеийн ерөнхий сайд нар суучих дээшээ явъя. Хятад ийм байгаль орчны эсрэг гэмт хэрэг үйлдсэн байх юм бол тэр лицензийг олгосон эрх хүрэхийн албан тушаалтан за яа. За тэгээд байгаль алсан алуурчид бүгд цаазаар авахуулаад шоронд явна. Хятад за яа. Монгол бүгд даам гарцан шааж байгаа. Айгуу энийг усан хулгайч их хурлын гишүүн болцсон явж байгаа шүү. Аа? <laughs> За ингээ харуулъя. Ингээд аймаар сухцсан юм шин. Голыг нь дуусгаад уулыг амаар нь дуусгачихсан за яа. Одоо ингээ бэлчээргүй болцсон малчид яах юм? Юм хаяг чорог нь авч одоо юу хүй ёсны асуудал үстэй. За за. За байгалыг ингэж алжээ. Нөхдөө ийшээ орчвол за яа. Энэ сайхан хүнд энэ сайхан хамгааг алсан байж шээ. Яагаад энэ лиценз олгоод байгаа юм хөөш? Үе үе ашиг наадмын дарга нараа. Та нар хүлээгээ хийсэн хулгайчууд. Одоо энд ингээ алагдсан юм те. За ингээд энэ рүү ордог юм. Дээр нь гарахаар харагдан алсаасаа те. Дахиад энд мангар том карьер үүсгэсэн. За яа. Алаа хийцэн юм байна уу? Алаа хийцэн юм байна. Энийг яагаад тэр одоо тэр бодвол хөнгөн хөрсийн шорог тэнд хаячихсан байх тийм үү? Энэ тэрийг ийшээ энийг буулгах хэрэгтэй те. Яагаад болоогүй энэ цэвэр байгаль орчны эсрэг гэмт хэрэг шүү дээ. Та нар энэ гэмт хэргийг арилгаж чадахгүй экологийн цагдаа гэж байгаа яах юм бэ? Аа? Ажил малтмалынхаа та нар одоо лиценз олгоход зогсоо хулгайчуудаа. Энийг ухаад тэгээд заамрынхаа амьдрал нь зайжирсан юм уу? Энэ авийнхын ядуурцлаа шүү дээ. Яг энэ даанууд шиг. Тэр нэг хажууд нь зогсож байгаад нэг шарга тийш. Яг энэ чи зогс. Яг энэ чи зэрэгцээ зогсчих юм даа. Аймаар нүх шаацсан байна. Хараа. Аймаар нүх шаацсан юм. Аа цаан ч юм байна даа бараг. Хөп. За хараа. Ингээд байгалийг маань алжээ. Хараа. Энэ дээрээс хүн унвал яах вэ? А? Мал унвал яах вэ? Үхэн үстэй. Энэ хэний талбай вэ? Олж эзэнийг тогтоо. Энэ нөгөө тэндээс тэр хөндийгээр ингээ өгсөөд ирнэ. Энийг эзэн нь олно. Алив утсан дээр координатын цэгийг аваадах. Координатын цэгийг ав. Ашигт малтмал дээрээс очиж Ашигт малтмалын даргаа новшоо. Би энийг координатын цэгийг аваад очино. Хэн ингэж алсныг надад хараа хэлж өг заа юу. Ойлгосноо хараа ингээ алаа ицсэн. Энэ байгалийн алуур мөн үү? Тэн дээрээс мал унвал яах вэ үхэн? Тэн дотор малын сэг байгаа. Хүүхэд унвал үхэн, хүн унвал үхэн, том хүн унвал үхэхээр байна. Хадан гясаа шиг гясаа үсцэн. Ийм болгоцсон байж энэ тэгээ зөв юм уу? А? Ингээ алаа ицсэн маань хулгайчууд. Одоо дээш нь тэр хөндийг алах гэж байна. А? Тэрүүгээр ингээд битүү зогоон татцсан. Бодвол нэг амьтан автсан байна. Гуцваа хулгайчуудаа. Энэ аймаар өнөө төлгөнө. Гамшгүй. Ингээ байгалыг чи алдсан байна. Үе үеийн ерөнхий сайд, үе үеийн хууль зүйн сайд, үе үеийн байгаль орчны сайд, үе үеийн уул уурхайн сайд, үе үеийн ашиг малтмалын дарга, үе үеийн хууль зүйн сайд нараа. Та нар хүүрээ хэлсэн юм бэ? Байгалийг алаа идсэн байна. Иргэд дон иргэний дайн гаргах гэж байна. Тэр шороог авчирч энд буулгах ёстой шүү дээ. Ингэж та нар Монголыг дампууруулж байгалыг цуг алсан алуурчид. Новшнууд. Хөөш. Хятад ингэсэн байвал үе үеийнхэн дарга нар энэ алсан уурхай эзэнтэй өдөд цаазаар авахуулан шоронд байгаа. Монгол хулгайч нар гадаадаар зугаалаад далайн эрэг дээр алцаагаа хэвтэж байгаа хулгайчууд. Тороолууд орж ирэх уцаж байна. Аа? За явъя. Дээш яваад. Ингэж алсан байна. Ингэж алсан байна хулгайчууд. Хэб. Я я я я. Энэ энэ рүү хийчих. Нөгөө энэ хийчих. За дээш яв. Координатын зэг авчихсан уу? Авцаа авцаа. Ингээд дээш дахиад энийг дээш нь ухах гээд өрөм шаасан юм байна. Ойлгомжтой. Тийм байгааз. Аа? Цаад айлд очиод тохтой. Зам явж. Над маань ч ухсан юм биш үү бараг. Аа? Одоо энэ хөндийг ухах гээд өрөм тавьсан юм байна. Гонжиг Батын Батболд хулгайч. Тэгээд энд ажиллаж исэн энд хүүхэд эндсэн юм байна, тийм үү? Наад ч ухсан юм биш үү? Энэ хуучин уу? За энэ айлаас асууя. Одоо энэ хөндийг ухах гэж байгаа юм байна хулгайчууд. Энийг ухаад нөхөн сэргээсэн юм уу эсвэл? Дуудаа хүн байна. Хүн байна уу? Сайн байна уу? За сайхан намарж гэнэ үү? Энэ авийн байгалыг алаа хийчихсэн юм байна те. Хөөш энд нөгөө хүүхэд эндсэн нүх чинь энд үү? Ха? Энэ доор юм уу? Энэ одоо энэ харагдчих. Та суугаад заагаад өгөөч таны дүрсийг би байбат харуулахгүй. Ийш сууч. Нас суч суч. Одоо энэ араа Гончиг Батын Батболд энэ хөндийг алах гээд алт ухах гээд дахиад өрөм тавьсан юм байна. Батболдод эрүүгийн хариуцлага хүлээлээ хуулиараа. Өмнөх байгалаа алж хаячихаад нөхөн сэргээгүйгээс дараагийн байгаль ухчаад өрөм тавьчаад хүн үхэх нөхцөл байдалд хүргэсэн. Эрүүгийн хуулинд хүнийг үхэлд хүргэсэн гэж зүйл анги байдгийг. Одоо нэрээ солилцсон. Лицензээ цуцалсан гэж шааж чинь доор ухаж чинь энэ үхийн доор метрийн цаана. Яг сайн муу ёроор зөгнөлөө шүү дээ. Та уншлаа те. Дээшээ энийг ухах гээд энэ дээр өрөм тавьсан байна гэсэн. Яг миний зөв байна. Тийм. Аа. Яг энд гэж шүү дээ хараа. Амар уу? Хм. Наашаа сууч. Ийшээ сууч. А энэ доод байгалыг алчаад дахиад энийг алах гээд өрөм тавьсан юм байна те. Тэгээ тэрэнд нь хүүхэд унаад нас барсан юм байна те. Наа чин муур явжсан байж. Юу? Муур явжсан. Зүгээр зүгээр. Юу юу. Мууртай. За энд юм байна. За энэ айлын бүсгүйгээр ингээд заалгана. Яг энэ хавийг ухах гээд өрөм тавьсан юм байна те. Одоо та нар маань өөрхий ингээд байгалаа алуулаад ингээд та нарыг бас сэхэлт дээрлэх гэж байна хулгайч нар те. А? Манай хэцүү дээ. Хулгайч нар их дээрлэх гэж байгаа юм байна. Байгалыг алаа хийц. Одоо энийг нөхөн сэргээлэх хэрэгтэй шүү дээ уг нь. Зөв үү? Одоо хаашаа. Цаашаа доош. Тэр тогтоод ус гэж. За энэ айлаар заалгаад ирж байна. Хөөрхий энд ингээд хүүхэд ингээд энд одоо хуцан нөхдөд зөндөө байгаа юу? Одоо тэгсэн дарсан дарсан. Одоо боддоо танай хүүхдүүд тэнд унах магадлал байна шүү дээ. Харин одоо энэ зөв эвгүй болцсон. Үер тэдэгдээд нураад үр. Одоо бараг хүүхдээ бол нүц салгахгүй юм байна те. Хүүхдүүд явуулахгүй. Явуулахгүй юу те? Шууд ер нь мал орсон. Мал ийшээ унаж бас үхэн үү? Ийшээ цаашаа. Ганц. Мал бол ийшээ унаж үхдэх юм биш үү те? Мал нэг унаад байх нь гайгүй. Үгүй, энэ зүгээр унавал үхэх юм бэ те? Тий, унавал үхнэ шүү дээ. Үгүй, ийшээ мал унаж үхэж байгаа шүү дээ. Та нар л мэдэхгүй байгаа. Тэгээд доор ороод живээд үхц тийм үү? Овоо болох ач. Аль? За за. Аль? Энэ юм шүү. Энэ нүхэн дарцсан даа наа чи. А, энд юм бэ. Нүхэн ч юм. Энд юм байна. За, энд ингээд өрөмдсөн юм байна. Тэгээ энд өрөмдөөд хавар нүхийг дарсан юм байна. Гончиг Батын Батболд тэр доод газардаа ханахгүй дахиад энэ сайхан хөндийг ухаж идэх гэж байгаа юм байна. Энийг алах гэж байгаа юм байна, энэ хөндийг. Энэ араа энэ сайхан эрүүл байгалыг. Тийм ээ? Энэ дээр хайгуул хийж байгаад өрөм зоосон шүү дээ. Зөв үү? Та юу очих цаашаа арч. Зүгээр цаашаа. Ингээд айлын бүсгүй зааж өглөө газар. Тий. Баярлалаа. Али над юу өгөөд тэр? Миний өтөө арц хүжээ нугуулчих. Энэ газар мөн үү? Би камер цаашаа харцсан наашра. Камер цаашаа харцсан, ийшээ харцсан, наашра харц зогсоо явчих. Энэ мөн үү те? Энэ хавьд. За хөөрхөн энд нэг хүж уугуулчих те. Ма та нэг нь уугуулчих. Энэ газар нутагт хэдэн үеэр амьдарч байна танайх? Манайх ч одоо нэг сүүлийн 7 8 жил энд биш. Ер нь хүүхдээс ч бас энд л байсан биз дээ. Байсан. Энэ нүхэн тийш очив. Дөлгөөнөө ийшээ ингээд сайхан газар гатгачээд өөхөө. Хөөрхий. Аа. За хөөрхий. Хөөрхий. Баян хангай минь ээ. Биднийг уучлаарай. Бид чи ингээ байгалийн алуурчидтай амьдраад байна оо. Шуналын бузрууд нь ингээд сайхан будаа өргөч шувуу хооллоо буян болов тийм ээ. М. Хөп. Хөө сайхан сүү өргөөд ингээ амьтан хооллоод ингээ будаа. М. Оп. Шувуу муу зөндөө байгаа шүү дээ. Одоо ирээл эдгээр чинь ингээ сайхан шувуу хооллоод буян биз дээ. Тийм ээ. Танайх хэдэн хүүхэдтэй? Дөрвөн хүүхэдтэй. Дөрвөн хүүхэдтэйсээ анхаарал болгоомжтой байхгүй энэ хавиар байгалийн алуурчид ингээд та нар тэгээ одоо тэрийг булуулъя гээд гомдол гаргаж үзсэн үү? А би хотод очиж тэр хулгайчтай очиж уулзсан. За яа. Цагдаад гомдол гаргана. Цэвэр гэмт хэрэг хийцэн биш тэнд. Манай эднийх. Манай эднийх гэж. Өрөг болгоно. Манай эднийх. Наа сайхан сүүр гаханд ингээд энэ ингээ бөөнөр нь гасах чи сайхан энд ингээд шувуу сайхан хоололч. За сүүгийн нүрэг ахын дүү. Арц цуугуулч. За сүүгийг бүгдийг өргөч. Тэрийг арцныхаа хоолнд тэгээд тэр тагаа ав. За ийм байна. Тэгээд эндээс ингээд лайв өндөрлөчөө. Тэ. Энэ ингээд эрүүл газрыг шуналын бузрууд дахиад алт байна уу гэд өрөмдөөд тэр нэг алсан шиг тийм ээ. Тэгээд дахиад энийг алах гэж ирсэн юм байна. Алах гэж байсан чинь хөөрхий хүүхэд байгалаа хамгаалаад өмнүүр нь ороод байгалийн өмнүүр ороод бурхан болчихжээ гэж би ойлгож байна. Яасан хад цаддаггүй шунал бай. Гончиг Батын Батболдоо. Чи монголчуудын нулимсанд, энэ хавийн нутгийн иргэдийн нулимсанд цадах болоогүй юу? Аа? Байгалийн одоо энэ энд байгаа мал амьтан юугаар хооллох вэ? Юугаар ундаалах вэ? Дэлхий цөлжөөд байна. Тий. За ингээ сайхан эдээ ундаа өргөөд сүү өргөчлөө. Энэ охин хөөрхий минь байгалийн алуурчдад байгалаа алуулахгүйгээд өмнүүр нь орж ам өргөсөн байна. Үрэгдсэн байна. Тэгэхдээ хариуцлагагүй юм болжээ. За бүгдийн сайхан өрг ахынд хангаал гэхэд. Чи ингэж өргөлтөө, ингэж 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 өргө. Чи гадагш нь өргөд. Хм? Лахтаа нөхч. Маань эднийхэн дахиад хийчих.. Маань хэднийх. За, live өндөрлөе. Тэгээд ашгүй тэр айлын хүн зааж өглөө. Тэгээ би ч бас бодсон. Одоо тэр хүндийг энэ уулаар нь яргана бол гачууд. За, Шигтмалтамлын дарга, үе үеийн сайд дарга нараа, ирээдүйд болох сайд дарга нараа, байгалаа хамгаалаарай. Өнөөдөр Хятадын дарга Си Цзиньпин хэлсэн байгаа шүү дээ. Байгаль байгаагаараа баян гэж. Тэ. Үнэхээр байгаагаараа баян байдаг юм аа. Одоо тэрийг алаа хийчихээр яах вэ? Энэ сайхан байгаль тэр хоёрын тэр нь алуулсан үхсэн харагдаж байна. За, Хятад өнөөдөр байгалийг ингэж алсан бол нөхдүүд бүгд өдий шоронд байгаа. Манайд хууль ингэж л хэрэгжиж байна. За, хөлгөний эх орончид нь худлаа шаагаад эднээс мөнгө аваа явдаг. За яа. Би энэ бодит байдлыг харуулах гэж ирлээ. Үзүүллээ чадлаараа. Тэгээд нутгийн иргэд байгалаа алуулсан. Тэгээ одоо тогоотой сүү өрмийн нэг хулгай шидэж байгаа юм. Тэгээ гусамнаас нэг жоохныг аваад тэг таван малдаа өвс тэжээл өгье гээд ухцсан угаацсан шорооноос нь авъя гэхээр өгөхгүй, тэнд бас мөргөлдөөн болох гэж байна. За, амар дэмэл юм болж байна. За, ийм байна. За, ингээд live өндөрлөчий доо. Түр баяртай. Гэхдээ үргэлжлүүлнэ. За, ийм байна. Өөр хумааны эднийх. Ингээд Монголын ирээдүй болсон бяцхан үрс маань үнэхээр нээрээ Монгол эх орныхоо төлөө дарга нар тэмцэж гийгүүлэхгүй байхад байгалаа алуулахгүй гээд өмнүүр нь ороод хөөрхий бурхан болжээ. Humаны эднийх.